Орой минь түргэ үзэгчтэй цаг хөтөлбөрийн лав гарагийн дугаарыг хэлж байна. Намрын сэрүүн орсон энэ өдөр уудам Монгол оронд 72 хүү 79 охин мэндэллээ. Бяцхан үрстэй хорвоогийн сайн сайхан бүхний хүсэн өрөө Монголын үрс маш олон болтугай. Нийгмийн сайн сайхан гэгийн бүхнийг малчин зон олны ахуй амьдрал, Монгол хүний насыг уртсахын төлөө мэдээ сурвалжлах бэлтгэдэг цаг хөтөлбөрийн хурангуугаас хөрхийа. Багшийн хомсдлыг арилгахын тулд эхний ээлжинд тэтгэрт гарсан багш, багшаар суралцж байгаа оюутнуудад санал тавина. Улаанбаатар хот болон 21 аймгийн төвийг иж бүрэн камераар хянана. Монгол улсын нутаг дэвсгэр уул улс автозамын мэдээллийг өндөр найруулгатайгаар тэмдэглэсэн дата бүрдүүлэх гэж байна. Дэлхийд нэг ховорцсон цагаан ягаан шар бартай браво циркус тоглоход бэлэн болжээ. Гэдэс өвдөж гүйлгдэг хоруу чанар нь хүчтэй ханиадны тархалт нэмэгдэж байна. Тотоод мэдэнээс хүлээ авч утсан нь. Маргааш энэ намрын хамгийн сайн өдөр шар уцнаас хүлээ авч утсан нь. Харин интернет мэдээ өнөөдөр Америкийн алдарт рэпер Pop Diddy-г баривчлах болсон тухай мэдээллийг онцолно. Түүнийг бусдыг сүрдүүлсэн хүний наймаа хийсэн зэрэгт буруутгасан байна. Facebook Орсын эсрэг хориг тавилаа, технологийн мэдээллээр хүрхнэ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг хүрэх гэж байна, эхлээд дотоод мэдээ хүрхнэ. Үзэгч та бүхэнд цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэе. Сурагчдад хичээл орох багш нарыг 45 хоногт бэлтгэхэр болсон боловсролын сайдын шийдвэр нийгмийн мэтгэлзэн болж хувирсан. Тэгвэл өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар асуудлыг нухацтай судал гэдэг үүрэг чиглэл өгсөн байна. За богино хугацаанд багш бэлтгэх практик олон улсад байдаг ч асуудлыг бүрэн шийдэж чадахгүй. За дээр нь өөр мэрэгчлээ хүмүүсийг шууд татан оруулах биш багшийн сургуулийн оюутнуудыг сургах мөн тэтгэврт гарсан багш нарыг дахин ажилд урих зэргээр асуудлыг шийдэхэр болсон байна. За багшийн дутагдлыг нөхөх чиглэлээр авах арга хэмжээг үе шаттай хэрэгжүүлнэ гэж салбарын яамнаас мэдээллээ. За тухайлбал энэ хичээлийн жилээс тэтгэврт гарсан багш нар болон за багш бэлтгэх ихтэй сургуулийн 3 4-р курсын оюутныг дадлагжуулагч багшаар ажилуулах арга хэмжээг хэрэгжүүлэхэр болсныг боловсролын сайт танилцууллаа. За энэ оны 8-р сарын судалгаагаар улсын хэмжээнд цэцэрлэгийн бүлгийн 508 багш, ерөнхий боловсролын сургуульд бага ангийн багш, хийм, физик, биологи, англи хэл, математикийн зэрэг 4292 багшийн дутагдaltaй байгаа үлээ. Бий даасан багш болтлоо 5 жил болж байгаа. Ийм л бас мэрэгжлийн хувьд энэ бол их хүнд мэрэгжил. А бас мэрэгжлийн хувьд энэ их нэр хүндтэй мэрэгжил багхгүй. А бид бол өнөөдөр нэг сургууль дээр нэг багш 19 цаг заадаг ийм л одоо нормтой байхад физикийн багш ч өнөөдөр одоо Монгол улсад бол физик зэрэг төгсөж байгаа хүн алга дарам болчлоо шүү дээ. Ерөөсөө л 10 хүн дотор багш чинь. Тэгэхээр ийм одоо нөхцөл байдал донд шийдэл физикийн багш 40 цагтай явж байгаа. Ийм үнээс яаж чанартай юм гарах юм бэ? Тийм биз дээ. Тэгэхээр зэрэг бид бол энэ ачааллыг нь бууруулахад бас энэ одоо бодлогыг бас чиглүүлж байгаа шүү. Энэ дээр бас энэ тэтгэвртэй гарсан багшныг эргэж урьж ажилуулах гэдрийгэ түрүүнд ярьсан 6 арга хэмжээ, багц арга хэмжээ цугтаа явах юм шүү гэдгийг та бүхэнд дахин хэл. За багшийн хамсдал үүсэх хамгийн гол шалтгаан цалин бага, нийгмийн баталгаа муутай зэрэг шалтгаанууд байгаа юм аа. За тийм учраас жилээс жилд багшийн тоо буурч байгаа юм. За хэрэг багшийн цалин өндөр, нийгмийн баталгаа сайжруул, багшийн оронтой нөхөгдөх боломж байгааг энэ салбарынхан хэлж байгаа. За тиймээс цаашид багшийн цалин хэрхэн нэмэгдүүлэх вэ гэсэн асуултанд салбарын сайд ингэж хариуллаа. А гэхдээ энэ багшийн цалин бол үе шаттайгаар нэмэгдүүлэх асуудал засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт туссан байгаа. Энийг бас нэмэгдүүлэх асууд үйлдвэрчний хэвэлтэд бид ярилцаж байгаа. Ингээд нэмэгдүүлж явж энэ салбар бол өрсөлдөх чадвартай болно. Энэ салбарт хамгийн сайн хүмүүс нь ирж ажилтдаг ийм цаг үе ойрхон ирж байна л гэж харж байна. За ерөн цаашид сургалтын цагийн норм нь 19 цагт хүрдэггүй зарим багш нарыг хөвүүлж ижил төштэй хичээл заалгах. За сахим сургалтын багшийн дутагдал өндөр байдаг хичээл сургалтанд төлхөө ашиглах зэрэг арга хэмжээнүүдийг авна гэлээ. За мөн өөр мэрэгжлийн хүмүүсийг багшаар бүртгэх 45 хоногийн курс хамруулах ажлыг боловсролын яам дахин ажлын хэсэг гарган судалж засгийн газрын хуралдаанд танилцуулахар болсон байна. Зөвхөн өвөл халдвар нь нэмэгддэг ханиад сүүлийн жилүүдэд удирал хамаарахгүй ихсдэг болсныг эмчнэр хэлж байна. Энэ 100 намрын хувьд гид зүвдэж гүйлгдэг, хоолоо боодог, богино хугацаанд хатгаа болдог хүчтэй том уу дарахж байгааг эмчнэр онцоллоо. За хүйтэн цаг агаар ойртох тусам нэмэгдэх хандлагатай байгаа учраас бага насны хүүхдэд амны хаалт байнга зүлэгхийг эмчнэр
санууллаа. Зуны улирлагч эмнэлгийн хүлэн авах халуурч бүлэрсэн хүүхдэр дүүрэн байна. Сүүлийн үед гид сүвдэж гүйлгдэх ханад элбэг тохиолдолд ханад хүрсэн тохиолдолд эдгэрэлт маш удаан байгагч эцэг эхчүүд дор бүрнэ ярьж байгаа юм а. Гидсний өвчнөд андуурагдах энэ ханаданд дур мэдэн эмчилгээ хийхгүй байхыг эмч сануллаа. За яг одоо нөхчөө сургуулаараа бөөгнөрл гэдэг юм уус тийм тэ энэ үед анхаарах юм бол нэгдүгээр нь нөгөө нэг ковидын үед бид нэрээ авч ясаа арга хэмжээ ахгүй тэр нь гараа авгаан маска зүүн хитэх бөөгнөрлтэй газраас хол байна халуун бүлийн шингэн юм а сайн уу а тэг хүүхдтэй айлуулах шин тижэлтэй хоол хүнс өгнө а тэг хориглох зүйлтүүд бол байгаа тэднэрт нь болохоор нөгөө л нөгөө чикен пицца халуунагатай хоол хүнс чихэр шоколад а тэг энэ нөгөө нэг халуун үедээ одоо ингэ өдөртөө юм халуун хөтөн болж шít энэ үед л гоод нөгөө нэг хувцлалт дээр бас аюу хаарах хэрэгтэй. За нэгдүгürt бол ер нь ерхдөө л үрхэн имлэгтэй ихний хэл анхаарчтны имлэгтэй үзүүлнэ. Хоёрдугаар болохоор хүүхдийн нөгөө хүмүүсийн ярьдаг тархлаа гэдэг юм а дэмжин. Нөгөө л хүүдэн сэрүүний үйлдэл хувцсыг тохируулж өмсөх хоол хүнс хэрэглэх тий. Ер нь дур мэдэн хоол эм тариа хэрэглэхээс илүү эмчит тандаар л гэж хэлээ да. Тий. Ерөнхийдөө нөгөө хүндрэлн уушгины хатгалаа дэрэсн хүүхдүүд нөгөө гидсэн илүү өвдөлт. А бүүлж суулахаас гадна гидсний өвдөлт аявих байгаад байгаа байхгүй юу? Гидсний гидсээр өвдлөө гэсэн тий. За сүүлийн үед гидсний халдварт өвчин болох цусан суулгач элбэг тохиолдолч. Халдвар тархаж байгаа шалтгааныг ариун цэвэртэй холбон тайлбарлаж байна. Хичээл сургууль эхэлсэн энэ үед гаднаас гэртээ орохдоо гараа угаах, ам хамраа усаар зайлах, гадуур хувцас тайлсны дараа нялх нэр хүүхдтэй хүрх зэрэг дэглэм баримтлахыг эмч нар анхааруулж байна. Өнгөрсөн 8 сарын хугацаанд 86 мянган автомашин импортоор орж иржээ. За жилд 100 мянгаар автомашин нэмэгдэж байгаа тохиолдолд нийслэлд ямар ч зам, ямар ч гарц хийгээд төгжрлийг дорвитой бууруулах боломжгүй байгааг хотын дарга хэллээ. За тийм учраас бүх анхаарал авт зам руу хандуулах биш, автомашины нийлүүлэлт хөдөлгөөнийг сэрэг болгоход бодлого боловсруулах хэрэгтэй байгааг онцоллоо. Бид нар энэ жил Улаанбаатар хотод импортоор хамгийн багадаа 150 мянган автомашин импортоор орж ирч байгаа. Бидний одоо энэ өнгөрсөн 1 сарын 1-ээс энэ 12 сарын 31 хүртэлх хугацаанд одоогийн байдлаар 85 мянган машин, 86 мянган машин Улаанбаатар дугаар авчаад байна импорт. Тэгэхээр нэг гарц нээгдээд нэг одоо нөхөн гарц нээгдээд араас нь 100 мянгуулаа орж ирээд хаар чинь энэ асуудлыг шийдэхгүй энийг ингээд эрүүл оюуханаар хэдүүлээ бодох хэрэгтэй. Тэм учраас энийг одоо зам тээвэр юм холбогдох байгууллагууд энэ дээр зохицуулт хийхгүй л бид нар боломжоор л одоо замууд нээх юм дараалал явж байгаа. Жишээлбэл эх оны эх сарын 26-ны өдөр Яармгийн гүүр юутайгаа нээгдэнэ. Эрчим хүчний гудамжтай нээгдэнэ. За 11 сарын 1-нд өчигдөр би ажлын шалгалаа. Ардэшин гудамжийг үйлдвэрсний эвлэн гудамжтай холбосон 6 игнэ зам, 3 хос гүүр 6 хос гүрийн замын ажлууд нэгтэнэ. Гэтэл ингээд араас нь импортоор орж ирээд байгаа юмнууд чи яаж шийдэгдэхгүй л гэдэг байна. Улаанбаатар хот болон 21 аймгийн төв за цаашлаад бүх сумдыг камерын нэгдсэн системээр хангах ажлыг эхлүүлжээ. Хүн суурьшсан төв болгоны өнцөг болон бүрийг хянахаар болсон байна. За хөдөлгөөн бүрийн мэдээллийг цуглуулснаар гемтэргээс хамгаалах, илрүүлэх ажил шуурхаа болж хувирна гэдгийг хууль зүй дотоод хэргийн сайд Алтан Гэрэл онцоллоо. За камертай орчинд гимтэргийн гаралт буурдаг үзүүлэлт бий. За тухайлбал манай өмнөд хөрш бүгд найрамд хятад улс. За бидний сайн мэдих бүгд найрамдах Солонгос улс бүхэл гудамж талбайгаа CCTV буюу бүрэн хяналтын камер шилжүүлж хяндаг болсон. За тэгвэл өнөөдөр засгийн газрын хуралдаанаар Улаанбаатар хотод нэгдсэн камерын хяналтын төв байгуулах шийдвэрийг гаргалаа. За мөн аймгийн төвүүдэд камерын хяналтын дид төвүүдийг байгуулахар болсон байна. Камержуулт байхгүй улмаас маш онц ноцтой гинт хэргүүдийг илрүүлж чадаагүй эмгэнэлтэд тохиолдол Монгол усад нэлээд олон гарсан. За мөн камерын тусламжтайгаар онц ноцтой гинт хэргийг илрүүлсэн нийтийн хэв журмыг хамгаалах гинт хэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр амжилт гарсан ийм олон тохиолдлууд байсан. За ийм учраас Монгол усын засгийн газраас өнөөдөр нийслэл хотод тэл камерын хяналтын нэгдсэн төв. За аймаг дүүргүүдэд телекамерын хяналтын нэгдсэн дид төв байгуулахаар өнөөдөр шийдвэр гаргалаа. За ингэснээр ямар ач холбогдолтой вэ гэхлээр Монгол улсад байгаа бүх камерууд нэгдсэн төвүүдээр дамжуулж нэг системд
холбогдох нэ. За одоогор Чингэлтэй дүүргийн нэг хороо цагдаагийн байгууллагын санаачилсан ажлын өрөөнд бүрэн камерчлуулж хянаж байна. За үүний үр дүнд камерын хяналтын бүс нутагт гемтэргийн гаралт огцсон буурсны хууль зүйн сайд хилж байна. За мөн өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд манай улс аймаг нийслэлийн төсөөр камерчлуулт хийж ирсэн ч 40% нь ямарч үр дүнгүй ажил болж өнгөрчээ. За харин одоо улсын хэмжээний нэгдсэн камерын хяналтын төвтэй болсноор үр дүнтэй буюу гадны арнууд шиг үр дүнтэй болно гэж үзэж байна. За нийслэлийн хэмжээнд 8 тэрбум төгрөг, орон нутагт 20 орчим тэрбум төгрөгөөр камерын хяналтын системийг хийнэ гэж тооцоолжээ. Камерын хяналтаас гадна Монгол улсын газар нутаг орон зайн иж бүрэн мэдээллийг нэгтгэх томоохон төсөл удахгүй эхлэх гэж байна. За өөрөөр хэлбэл GPS-дэр хаана ямар уул ус гол горь байгааг бүрэн харахаас гадна автозамын мэдээллийг өндөр наривчлалтаагаар бүртгэх юм а. За ингэж чадсанаар төрийн болон хувийн аж ахуй нэгжүүд асар их хөрөнгө мөнгө цаг зав хэмнэнэ гэж үзэж байна. За орон зай өгөгдөл гэдэг нь газрын гадаг дээр доор ус агаарт тодорхой орон зайд оршин байгаа байгалийн ба хүний үйл ажиллагаагаар бүтээгдсэн бит юмс үзэгдлийн байрлал хил түүний шинж чанарыг тодорхойлсон мэдээллийн цогцыг хэлнэ. За орон зай өгөгдлийн хамгийн сайн хөгжүүлсэн улс орон өндөр хөгжсөн улс орнууд байдаг. За мөн иргэд нь хамгийн стрессгүй байж чаддаг байна. За тухайлбал өндөр хөгжөлтэй улс оронд очоод тухайн иргэдийн ашигладаг хэрэгэлдэг програмыг ашиглахад наривчлалтай заадаг. За энэ нь орон зай өгөгдлөө сайн хөгжүүлж ашиглаж байгаагийн хэлбэр юм а. За орон зай өгөгдлийг хувь хүн, аж ахуй нэгж, төрийн байгууллагч өргөн ашиглаж болдог. За манай улсын тухайд сүүлийн 20 орчим жил орон зай өгөгдлийг ашиглаж мөн боловсруулж иржээ. За энэ удаад орон зай өгөгдөл нь өндөр хөгжсөн улс орнуудын төлөөллийг урж туршлах судлах олон улсын хурлыг Монгол улсад зохион байгуулах гэж байна. 10 улсын 30 гаруй бадаатын төлөөлөгчд оролцсон. За энэ ач холбогдлын гэх юм бол тухайн улс орнуудад энэ Евразийн орнууд маань орон зайн дэд бүтцийг аль хүртэл хөгжүүлсэн асуудал одоо энэ хөгжүүлэхэд тулгамдж буй асуудлууд цаашид гаргасан шийдлүүд хэрхэн одоо шин техник технологиг ашиглаж одоо дараачийн инновацийг хөгжүүлж байгаа энэ тал дээр туршлах солилцох зарчмаар энэ хурал маань ерөнхийдөө болж байгаа гэж ойлгож байна. За орон зай өгөгдлийг зөв ашиглаж чадах юм бол маш хэрэгтэй зүйл байдаг. Тухайлбал агаарын бохирдлыг юунаас болж байна? За хідэн гол мөрөн, нуур ус, ширгсэн усгүй болж байна гэх мэдээллийг харах. За тухайлбал Улаанбаатар хотод ард аюулгүй гудамж хаанаас эхлээд хаана дусдаг вэ гэх мэдээллийг орон зай өгөгдлийг ашиглаж харж болох юм а. Олон улсын Браво циркус Монгол улсад тоглохоор дахин ирлээ. Тэд энэ удаа авраг гараатан барын үзүүлбэрээ авчирсан байна. Мөн элэг хөшөөм алейлэгчдийн баг бүтнээрээ иржээ. За хүүхэд багчууд төдийгүй томчуудын анхаарлыг татдаг Браво циркусийн 5 дахь удаагийн тоглолт Монгол бүхий өргөнд эхлэхэд бэлэн боллоо. Хинч харсан айц дөрүлэм хүчрэхэг энэ амтан сурсан эрдмээ Монголын үзэгчдэд хүргэхэд бэлэн болжээ. 5 дахь удаагаа тоглолтоо зохион байгуулж байгаа Браво цирк энэ удаад Европын за тэр дундаа Италийн циркийг үзүүлбэртээ онцолж байна. Италийн циркчид болох Флавио Тони, түүний хүү Бруно Тони нар бол 5 дахь үеийн циркчтэй. Циркийнхны Олимпикийг дэдэг Монте Карлогийн наадмын шилдэгүүд энэ удаад барын үзүүлбэрээ төлөвлөхөд бэлэн болоод байна. Бид нэр энд олон барын групптэйг ирсэн байгаа. Бенгалийн бар, Суматрийн бар, Аморын бар, Цагаан бар. Хамгийн анх удаа Монголд Golden Tabby гэдэг үлдэрийн бар ирж байгаа нь бас онцлог юм а. Монголын циркийн үзэгчдийг бид нэр алмаар болно гэдэгтээ итгэлтэй байна. Маш гайхалтай шоу болох болно. Браво цирктэй хамтарч байгаа учраас илүү гайхалтай болно гэдэгт итгэлтэй байна. Би аавын хуваар хэлж байгаа юм биш, амтын сургагчийн хуваар хэлэхэд миний хүүгийн барны үзүүлбэр энэ дэлхийд дээр хамгийн мундаг барны үзүүлбэр юм шүү. Браво циркийн бэлдсэн манайж, гэрэл бүх юм гайхалтай санагдчихээн бид нэр тоглолт эхлэхийг тэтсэн ядан хүлээж байна. Тоглолтод мөн Италийн алиалагч Джой Коста багтаж байна. Мөн 46 дахь Монте Карло наадмын мөнгөн алиалагч цом хүртсэн Труп Амра хамтлаг урилгаар оролцож байна. Баялаг үзүүлбэртэй гайхшруулсан тоглолтыг зэхэж үзүүрээ нэхэд тун дөхөөд байгааг Браво циркийн хамт олон дуулглаа. Тоглолтын билет тикетсэг имээр худалдаалагдаж байна. Тоглолт Монгол бүхий өргөнд ирэх сарын 6 хүртэл үргэлжилнэ. Монгол улс хүний нөөцгүй болж ажиллах хүчний дутагдалд орсон.
За гэхдээ энэ байдлыг зүгээр хараад суух биш, өөрсдөө бүрдүүлэх ёстой гэдэг үүднээс Хүнсний технологийн коллеж салбарынхаа компаниудтай хамтран ажиллаж байна. Мэргэжлийн боловсон хүчнээ хэрхэн бэлтгэх, тэдний нийгмийн асуудалд анхаарах, за цалин ангамжийг сайжруулах зэрэг олон сэдвээр өнөөдөр ярилцлаа. Хүнс технологийн политехникийн коллеж хөнгөн үйлдвэрийн салбарын баггүй хувийг хүний нөөцөөр хангадаг улстай томд тооцогдох сургуулиудын нэг юм аа. Сургуулийн хөтөлбөр арга зүй сургуулийн хэрэглэгдэхүүн зэрэгс тус сургууль чадварлаг хүний нөөцийг бүрдүүлдэг гэдэг нь шууд харагддаг. Өнөөдөр болсон өглөөний уулзалтад хүнс хоол үйлдвэрлэл, үйлчилгээ, хөргөлт, агааржуулалт, мөн тоногд хөрөмжийн чиглэлийн 40 орчим байгууллагын 50 гаруй төлөөлөл хүрэлцэн ирж уулзалтанд оролцлоо. За ажиллуулагч бидний хувьд энэ ажиллах боловсон хүчний асуудал үнэхээр юм бас хүнд байгаа. Тэгэхээр яг энэ цаг үе болсон хүний нөөц хөгжлийн гарц сэдвэр технологийн дэд сургуулиас энэ хүү арга хэмжээ зохион байгуулалт маш их баяртай байна. Тэгэхэд бүх талаар хамтарч ажиллахаа илэрхийлж байна. Хүнсний технологийн дэд сургууль, хүнсний технологийн коллежд бэлтгэгдсэн мэргэжлийн боловсон хүч юм байна. Юу хэдэг хүнсний салбарын гол хөдөлгөгч хүч болж идэг их давуу талтай байдаг. Уулзалтаар боловсролын шин багц хуулийн хүрээнд сургуулийн зүгээс эрэлтэд нийцсэн мэрэгжилтэн бэлтгэх, мөн тэдгээрийг чадварчлах, мэрэгжлийн зэргийг ахиулах, ажлангаа суралцах зэрэг өргөн хүрээний сэдвэр ярилцаж санал солилцсон юм а. Манай хөтөлбөрийн нэг онцлог нь байгаль орчныг хамгаалах, асууны тохирыг хамгаалах чиглэлээр хөтөлбөртөө тулхуу төлхүү асууны тохирыг хамгаалах асуудлуудыг цуссан байдаг. За энэ чиглэлээр дадлагын ажил бүх чиглэлийн сургалтын дээр сайн арга зурчлагыг хэрхэн хэрэгжүүлэх вэ? Хөрөг бодистой харьцах, аюулгүй ажиллах, хөргөлтийн тоног хөрөмжийн аюулгүй ажиллах чиглэлээр төлөвлөгөө анхаарч хөтөлбөрүүдэд цуссан байдаг. Одоо манай хотууд та бүхэн маань мэдэж байгаа хүнс хоол үйлдвэрлэлийн чиглэлээр Монгол улсад бүх аж ахуйн нэгжүүд 1000 гаруй аж ахуйн нэгжүүд байгаа. Энд дээр бол тулгунтсан асуудал одоо хөргөлт агааржуулалт, одоо эсвэл түгээлт, логистик, энд бүх юм дээр дээрэс нь яг үйлдвэрийн шугам дээр ямар асуудлууд гарч байна вэ? Энийг бид бүх дараалтнаа яриад, дээрэс нь боловсон хүчин дээр ямар хүндрэл гарч байна вэ? Энийг яаж хамтарч шийдэх вэ гэдэг талаар л бүгдөө өнөөдөр ярилцлаа да. За технологийн дээд сургууль болон хүнс технологийн политехникийн коллежийг бүрэлдэхүүндээ багтаасан технологийн цогцлбор сургууль нь хүнс хоол инженерчлэлийн салбарт мэрэгжлийн болон техникийн боловсрол бакалавр, магистрийн түвшиндээ шатлсан сургалтын тогтолцоог хэрэгжүүлдгээр бус сургуулиудаас онцлог давуу талтай. Намрын налгар өдрүүдэд байгалийн сайханд гарахаараа төлөвлөж байгаа танд энэ мэдээллийг зориуллаа. За хотын төвөөс ердөө 75 км-ийн зайд байгалийн унган төрхөө алдаагүй 5 тух тансаг орчин бүхий амралтын газрыг үзэгч танд санал болгоё. Байгалийн сайхны мэдэрч амттай хоол цагаан эдгээр үйлчлүүлэхийг хүсвэл гэгээн чандмын амралтын газрыг зориорой. Олонний хөл хөдөлгөөнөөс хол, өрөөхөд, настай ижи ав, гэр бүл, найз нөхдөөр амарч тухлах боломжийг бүх талаар хангажээ. Эргэн тойрон өтгөн модод уул хатаар хүрээлэгдсэн, уулнаас буусан булагтай, амтад жимсгэн төрөл бүрийн эми ургамалтай, тансаг байгалыг цогцлоосон энэ газарт гэгэн чанман амралтын газар байрлаж байна. Төв аймгийн Баян чанманд сумаас 10 км зайтай, та Улаанбаатар хотоос гараад 75 км замыг туулаад л энд ирнэ. Хүрээд ирэхэд 50 амгалан орчин тансаг байгальд Монгол гэр, шовгор, өвлийн байр гээд амарч байрлах газрууд олон сонголттой. Хэрв та Монгол гэр болон шовгорт байрлал бол гаднаа био боловсон нойлтой. Харин өвлийн байрны хувьд нойл дүүш халуун устай. Нэг удаагийн савн шампун тавчиг гарын болон биеийн альчуур бүгд дагалтна. Бүх байр үүдэн дэтрастай. Та гэгэн чанман ирснээр энергийн нам гүмхэн орчинд салхины чимээ мэдэрч гэрэлт террасн дээр 5 тух 50 уур амьсгалыг бүрдүүлэх мэдрэх боломжтой. Хүсвэл өргөн талаар морь унж салхи татуулан давчиж болно. Захиалгаа өгөөд хүний тоогоор морь бэлдүүлж болно гэдгийг гэгэн чанман амралтын газрын хамт олон онцолж байна. Хамгийн гол нь гоё орчноос гадна хамт олонгийн харилцаа хандлага, үйлчилгээ, чадвар тун сайн. Хоолны хувьд эрүүл хоолыг эрхэмлэж шинхэн бүрсэн тарг өрөм ааруул гээд цагаан идээ хоолны менюнд багтдаг. Өдрийн чанарлаг амттай элдв хөлцгүй буран удаагийн хоолтой гэдгийг онцлээ. Хоол их сайтай газар байна. Яг л нэг ээжэн хийдэх ол шиг л элдв юм замтлагч гоё болтой газар байна.
Ер нь ирснээсээ хойш ямар ямар төрлийн хоол ирээд хэд тонж байна те. Одоо бол цөв идэж ашиг шүү дээ. Бол цөв идэж байна. За ирснээс хойш нэлээ олон төрлийн хоол ицсэн. Ерөөсө тавтагтаагүй. Хоол цэнс гадна одоо үзэж харах байгаль те орчин нөхцөл нь ер нь хэр таалагдчих. Орчин бол айгүй гоё юм. Нэг хотоос холгоор хөмөртлөө олон зуун километр яваад ирсэн юм шиг тийм. Ерөөсө гараал яг гоё. Тийм байгальд байгаа яг ийм мэдрэмж авахыг яг бодож зорж ирсэг л тэр мэдрэмж авч чадлаа. За, гэгийн чанааны амралтын газрын талаар сэтгэлдээ хуваалцаж ирээд хэр удажээ. Өнөөдөр тэрж байна. Үнэхээр гоё юм байна. Байгалийн үзэм чинь үнэхээр гайхалтай болохоор сэтгэлд хүрч чадлаа. Тэгээд тарыг хизээч ууж болно. Тэр нь үнэхээр гоё юм. Чихэртэй, тийм үлдвэрийн. Үлдвэрийн. Тэг энэ чинь яг ориг тарыг байна. Үнэхээр гоё юм. Тэгээд барьсан талхны хүртэл үнэхээр гоё юм. Гэгэн чанман амралтын газар 120-150 хүн хүлээн авах хүчин чадалтай, шавгар 2-3 ортой, монгол гэр 5 ортой, өвлийн байр 2-6 ортой. Баяр наадмын амралтын өдрүүдээр хайртай дотны хүмүүстэйгээ хөдөө нутгийг зорж чадаагүй, ээлж амралтаа хараахан авч айлж цугаалж амжаагүй. Эсвэл хотоос олон хоногор холдох боломжгүй ажилтай бол танд гэгэн чанамныг санал болгоё. Хотоос холгүй байрлах тала яг л хөдөө нутаг онгон байгальд очихсан мэд мэдрэмжийг эндээс авах болно. Томоос том драсан салхины шилгүй амралтын гэр байшингууд дунд нэгч орчин үеийн байгууламжгүй машины мөрч гараагүй хаашаал харна онгон байгалыг тэр хэвээр нь мэдэрч болохоор зохион байгуулалттай гэдгийг дахин онцлоё. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8620 2253 98 тэгтэг 9449 дугаараас лавлаарай. Нэр хурмын сар эхэллээ. За амьдралынхаа тэмдэглэлт өдрийг хайртай дотны хүмүүстэйгээ хизээч мартагдахааргүй орчинд тэмдэглэл өнгөрүүлэхийг хүсэж байгаа танд TV5 ивент хоолыг танилцуулъя. Нэг дороо 130 хүн хүлээ авах хүчин чадалтай. За иж бүрэн тоног төхөөрөмж тайд дэлгэцтэй. Телевизийн мэрэгжлийн баг та бүхнийг хүлээж байна. Хурим найра сэвлэг үргэх ёслол, хурал цуглаан, тэмдэглэлт айн баяр гээд бүхий л арга хэмжээг зохион байгуулахад хамгийн тохиромжтой гэдгийг дуулгая. Оюутан залуусын хонхны баяр, төгсөлтийн баяр, хайртай бяцхан үрсийнхэн төрсөн өдөр сэвлэг үргэх ёслол, одонгийн найр, хурим, найрын цайллаг хийхээр төлөвлөж байгаа бол эргэлзэлгүй TV5 event hall-ыг зөрөөрөө. Тав тухтай тансаг орчинд амьдралын баяр хөөрөө бусдад хуваалцахыг хүссэн танд шаардлагатай бүх зүйлсийг нэг дор багтаач. 70-130 хүн хүлээ авах хүчин чадалтай, 80 хүний үзэгчийн суудалтай, багнгүй 400 м квадрат талбайтай, 6 м өндөрлөгт дэлгэцтэй, үзэгдэх орчин сайтай. Телевизийн мэрэгжлийн тоног төхөөрөмжүүд орчин үеийн дууралт бүхий хөгжим аппаратур, караоке, мэрэгжлийн камерын бичлэг, гэрэл зургийн үйлчлэхээ 360 камер гээд танд хэрэгцээтэй бүхнийг багтаасан ивент холд тэмдэглэлт баяраас эхлээд байгууллагын хурал түүхэн хурлчлуулган бүр кино клипний зураг авалтч хийх боломжтой. Зочдыг ухтах хэсэг өөрийн гал тогоотой мэрэгжлийн тогооч нар амттай сайхан хоол зуушаар үйлчлэнэ. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн тэнгэрт гацсан энэ үед энэ бүх үйлчлэгийг багтаасан хамгийн боломжит менюгээр танд үйлчилж байгааг онцгойлон тулахъя. Амьдралынхаа онцгой хорм хүч бүрийг хайртай дотны хүмүүстэйгээ хамт өнгөрүүлэхийг хүсвэл TV5 телевизийн event hall-д захиалга өгөөрэй. Хаягийг дуулгая. Хангол үргийн 2-р хороо TV5 телевизийн байр 10-р давхурт event hall байрлаж байна. Таны өрөө гэр дасгалханд байрлуулж болох тансаг глобус дахин худалдаанд гарлаа. Дэлхийн газар зүйн үндсхийг ямар ч алдаагүй бүтээж улс орнуудын байршлыг заасан энэ глобус өрөөний тань хамгийн тансаг чимэг болж чадах үйцаар бүтээгджээ. Бэлэг дурсгал декорын зориулттай сүвнэрүүд улам тансаг тэгээд утга учиртай болж байна. Хөрм найр, шин байр, тушаал дэвшгэд бэлгэлдэг глобус буюу дэлхийн бөмбөрцөг нар молд олон янзар иржээ. Англ үсгтээ бат бөхсөөртэй 20-24 см голчтой глобус бөмбөрцөг бэлэгдэл шингэсэн оновчтой бэлэг байх болно. Маш ганган болор орцтой сүвнэр 3 янз шинээр ирлээ. Бичгийн хүнд өгөхөд үн цэн шингэсэн дог бэлэг юм байна. Ер нь баяр ёслол төрсөн өдрөр нь эрэгтэй хүнд юу өгөх вэ гэж хүмүүс сандардаг. Тэгвэл та бүхэнд цувраа 6 жүнцтэй модон тавиурыг харуулъя. Хатуу арх хийх зориулалттай энэ хундагнууд хөгжилтэй бөгөөд үзмчтэй бэлэг шүү. Үгэр зогсохгүй ширээн дээр дундаа тавих пив, ликёр, виски хийх ёмкос сүвнэрийг сонирхорой. 1 литрийн багтаамжтай энэ банкнаас шатхан шахаж байгаа мэт хошуугаар нь хундаглах юм байна. Хэргэлэхэд тун хялбар, бэлгэлэхэд чамин сүвнэр санагдлаа.
мөн модон суурьтай штобр шилний бөглөө мутлагчийг санал болгож байна. Бөглөөтэй ундаа эсвэл шарааг онгойлгоход ширээнд цохих шүдэрэ онгойлгох гэдэг. Тэгвэл энэхүү бүтээгдэхүүнийг ханандаа тогтоогоод шилийг нь хялбараагаар онгойлгох, бөглөөг нь уралдуулах хөвжөлтэй тоглоом гэд ойлгочих. Хуйл цаазын охин тэнгэр Фемида 39 см өндөртөө эрх зүвч хуйлч хүмүүст барих энэ сайхан сүвнэрийг сонирхорой. Эр зөрөг хүч чадлын бэлэгдэл алтан титэмтэй хар арслан 24 см өндөртөө эрхтэй хүнд барих сайхан бэлэг байх болно. Мөн орчин үеийн хев маягтай гэр офисын декорт тун зохимжтой. Хөрмийн зохион байгуулагчид үйлчлүүлэгчдийн зургийг тогтоох чанартай хөл санал болгоё. Суур сайтай хөлн сундаг. Хөрм найранд зураг тогтоохоос гадна хурал цуглааны танилцуулга самбруулгагч боломжтой. Мөн хичээл сургалтын үйл ажиллагаа явуулахад уран зургийн маш гайхалтай тавиур болох боломжтой. Бат бөх хөнгөн энэ хөл хэн бүхний хүсэлт явцав нийцнэ. Сөүлийн гудамжны Нармол 13 дугаар хороллын натур төвийн хойно Нармплест байрлаж байна. Харилцаг утасны дугаар 96 15 09 69 99 2 36 62. Ямар ч үед хүүтнээ барьдаг мөсөн аягыг үзэгчтэнд танилцуулъя. За шин технологиор бүтээгдсэн энэ аягыг хөргөгчөнд хэдхэн минут байлгахад за хідэн цагийн турш хүүтнээ барьдаг бай. Хүлдэдэг мөстэй аяг Пив ICT ундаа айрагч үсийг бүлээн уух муухай байдаг шүү. Мөс хийж уухаас өөр аргагүй. Гэхдээ удалгүй мөс нь хайлж бүлээсэд амтад нөлөөлөд байдаг. Тэгвэл хүссэн үедээ хүйтнэр нь уух зориулалттай шидэд мөсөн аяг гарсан байна. Давхар ханандаа шингэн гээлтээ тэр нь хөлдөхөөр доторх зүйлийг сайхан хөргөндөө. Хэрэглэг аргыг танилцуулъя. Хөлдөөгчөнд доош нь харуулж багадаа 2 цаг байлгахад шидэд аяг маань хөлдөж, доторх пиво хөргөж, илүү удаан хүйтнэр нь байлгана. Угаа цэвэрлэхэд хэлбэр усаар зайлж гараар авгаана. Харин автомат угаах машин дугааж болохгүйг анхааруулъя. Сонголтын хувьд Dublin, Guinness, Ireland гэсэн логотой мөн бичиггүй гэсэн 4 сонголттой ирсэн байна. Багцаар нь худалдан авч найз нөхөдтэй бэлэг болохоорой. Бар, паб, зоогийн газарт хүн татах нэг арга шүү. Дээшээ харсан цав гэдгээрээ бэлгшээдэг. Манай соёл тун эцэг бэлэг болно. Нэг ширхэн 25 мянган төгрөг. Хоёроос дээш захиалсан тохиолдолд хүргэлт өгнөгүй. Олноороо бол сайн хэмдрэн. Эзэгтэй гал тогоонд аялал зугаалганд авч явах тохиромжтой аяга 96 15 69 69 99 2 36 62 дугаар утасаар холбогдож захиалаарай. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Хөтөлбөр хэсэг гормын дараа сониуч шар хуудасаар үргэлжлэнэ. Цаг хөтөлбөрийн сониуч шар хуудас зэрэгж байна. Маргааш энэ намрын хамгийн сайн өдөр тохиох гэж байна. Бэлгийн тооллоор шинийн 16, октобол 17-нд тохиодогч энэ жил шинийн 17 тасарж байгаа гинэ. Маргааш хийсэн буян бүхэн түн бумаар үржигдэж, хийсэн үйл бүхэн сайныг дагуулдаг гэж Бурхны номонд бичжээ. Намрын дунд сарын сайн өдрийг сониуч шар хуудас онцоллоо. Асуултгүй 17 буюу намрын дунд сарын шинийн 17 маргааш тохиож байна. Гэхдээ Монгол цаг тооллоор 17 нь тасарсан ч дашним, болжним давхцсан сайн өдөр болж байгаа юм а. Жилд ганцхан тохиох энэ л өдөр хурим найраа хийхээр зэгсэн олонч тоймгүй. Хурмын ордны дараалал үр цүрээр эхэлж байгаа сурагтай. Хүүхдийн дайх үргэх ёслол шин байшин гэрийн найр гээд бүтэн жил төлөвлөж бодсон найраа энэ л өдөр хийдэг нь Монголын бас нэгэн онцлог. Ахトゥ амраг саднаар цуглаж амар мэндэ мэдэлцэн хуримлагч хосуудаа сэгсэгэ үргэлгэж байгаа инхри бяцхан үрстэн сэтгэлийн сайхан үгсээ хэлж ирээдүйн хойчиг нь өрөх ингүү сайхан өдөр цаанаал нэг өөр гэдгсэн ажил төрлөө эртхэн дуусгаад найран дурагдах түмэнч олон байгаа нь дамжиггүй. Улаанбаатар хотын төлөвлөлтийг иргэд шүүмжилдэг. Барилга байшингаас гадна хогийн цэг цэвэрлэх байгууламжийн салхины дээр байдгийг иргэн бүр ярьдаг. Уран дулаан цагт эвгүй өнөр хогны утаан хонхортой төвлөрдөг нь шийдвэрлэх асуудлын нэг гэж дуу нэгтэйгэр хүлийн зөвшөөрдөг. Нийслэл хотыг тойрсон хид хідэн төвлөрсөн хогийн цэг бий, тэгвэл хаан улсуургийн 12 дугаар хоронд байрлах Морингийн давааны хогийн цэгийг болж хөрсийг цэвэрлэх ажил хийгдэж эхэлжээ. Нийтдээ 5.5-аас 8.5 сая тонн хог хаягдлыг дарж булах ландфил талбай
Мөн барилгын хог хаяглыг бутлан дахин боловсруулж 20-30 40 мм харь үйлдвэрлэх хүчин чадал бүхий. Хатуу хог хаяглыг дахин боловсруулах үйлдвэр байгуулах томоохон бүтээн байгуулалт энд өрнөж байна. Гүйцэтгэлийн ажил 97% та үргэлжилж байгаа нь энэ өдрийн бас нэгэн эрг мэдээ байлаа. Маргааш аргын тооллын 2024 оны 9-р сарын 19-ны пүрэв гараг өдрийн наран 6 цаг 35 минутад мандан 18 цаг 57 минутад жаргана. Бар морь жилтний эрэг сайн бол үхэр луу хон нохой жилтний сөрөг нөлөөтэй. Энэ өдөр архи уух тамхи татах сэтгэл муутантай нөхөрлөх зэргийг цээрл харин хүүхэд хүрчлэн авах гэр байшингийн суур тавьцсан. Өдрийн сайн цаг нь бар луу могоо бич дахиа гахаа. Хол газар явахаар зэгсэн бол хойд зүгт мөрөө гаргаарай. Үс засуулах тохиромжгүй. Маргааш дашнын балжинын бурхантай бэлэгт сайн өдөр тохиож байна. Сайн үйл бүхэн түн бумаар үржигдэх юм. Хөтөлбөрийн турш хамтдаа байсан үзэгчтэнд баярлалаа.